Амдаа цан уу ажлын хамт олон болоод хоорой ах ихчдүү найз нараа ог ин байна. Өнөөдөр та бүндээ хандаж нэгэн бичлэг хийх болсон шалтгаан маань магадгүй зарим нь мэдээгүй зарим нь мэдж байгаа миний талаар. Би энэ сүүлийн хэдэн жил илэгний асуудалтай цэро цатуурлын сүүлийн шатанд орцсон явж байгаад өнгөрсөн 20 оны 2 сараас хойш ажиллаа хийх боломжгүй болсон. Учир нь хэлэг маань нэлээд муудаад оюутлахад сайт дээр ажиллах ямар ч боломжгүй цус алдаж амнаас эрсдэх магадлал тун өндөр гэдэг үүднээс соос эмгээс намайг явуулах боломжгүй гэж хэлсэн байгаа. Ингээд миний хувьд илгээ солих шаардлагатай болсон. Монголын хувьд илэг солихын тулд доомын нас нь 25-аас дээш байх хэрэгтэй гэдэг. Мөн биеийн өндөр болоод жин ойролцоо байх хэрэгтэй гэдэг. Тийм донор олдохгүй маш олон хүмүүс шинжилгээ хийлгэсэн ч бас таарах донор олдохгүй байгаад байгаа. Тэгээд өөртөө ойролцоо биетээ 25-аас доош насны нэг донор олсон бөгөөд тэрнийгээ аль болох хурдан хугацаанд солонгос руу явж илэг солих хагалгаанд орох шаардлагатай болсон. Гэвч зардал мөнгөний хувьд бол хагалгааны эхний үеийн зардал нь 300 сая орчим, хагалгааны дараах зардал болоод бусад эмчилгээний зардлууд бол яг хэд болохыг одоогоор хэлж мэдэхгүй байна. Ойролцоо дахиад 100 орчим нэмэгдэх байх. Өвчтний биеийн байдлаас болно гэдэг зүйлийг бол надад хэлсэн байж байгаа. Тэгээд илэг нэгт ханд үсээсээ хамт олноосоо энэ зардлаа босгохт минь өөрсдийн сэтгэл зүрхнээсээ надад туслаж гэр бүл хүмүүстэйгээ арай жоохон удаан амьдрах гэж туслаач гэж хүссэн үднээс энэхүү видео хийж байна. Тэгээд ажлын зарим нэг найзууд маань туслая гэж хэлсэн болохоор тэднийхээ хүрээнд яг энэ бичлэгийг хийгээд явуулж байна. Намайг ойлгоорой, намайг дэмжээрэй. Маш их баярлалаа. Эрүүл байж бие бодоорой гэж хэлмээр байна.